За Үлдгүрдэнгийн Далар Батбатар сайд. 4 номер. За засгийн газрын оролт одоо нэг санал оруулахаар бид нар бэлтгэж байгаа. Энэ 7 хоногт дараа амжихгүй эх 7 хоногт оруулахаар эх жилийн хичээлийн шинэ жилийг 9 сарын 15 болгох. Дээрээс нь Отгон тэнгэрийн тахилгыг энэ COP17-гийн хурал зохион байгуулагдах үеэр зохион байгуулах хүсэл тавих тухай. Тэр бол ерөнхийлөгч зарлага, ерөнхийлөгч хугацаагийн тоглох учраас аль өдрийг нь явах уу гэд. Яагаад гэвэл энд Улаанбаатар хотод арга хэмжээ зохион байгуулагдахад төвчрөл болоод бусад асуудлууд үүснэ. Аялал жуулчлалыг ч гэсэн ингээд орон нутгуудад тараах, иргэдийн зоржих энэ боломжийг бүрдүүлэх чиглэлээр засгийн газар тодорхой байр суурийг эрт илэрхийлээд ингээд явсан зүйтэй гэж бодож байна. Дээрээс нь энэ COP17-г зохион байгуулахын үр дүн юу юм бэ? За улс орны гадаад нэр хүнд капиталын тухайд бол та бүхэн ойлгож байгаа. Доктортой хугацаанд дотор 5 жил, 10 жил, 2 жил, 15 жилийн хугацаатай хөрөнгө оруулалтууд байгаль орчны салбарт орж ирнэ. Өнөөдөр газар нутаг байгаль орчин ан амьтад ярихгүй монгол хүн байхгүй бүгдээрээ нөхцөл байдлыг маш сайн ойлгож байгаа. Тэгэхээр энэ чиглэлд бол нэлээд том хэц дэвшил гарна. Дээрээс нь COP17 урлагийн үеэр бий болсон одоо санхүүжилт хөрөнгө оруулалт төсөл санаачлагууд бүс нутаг болоод бусад газар дэлхийд хэрэгжих болоход тэрийг одоо манлайлж удирдах хааш нь ямар хэмжээнд яаж хэрэгжүүлэх үгээд дараагийн ирэх хугацаанд явах хурлуудад Монгол талд даргална. Нэгсэндээ Нобель Ассамблеийн конвенцийн ерөнхийлөгчийн ажлыг бол Монгол тал хүлээж авна гэсэн үг. Сауди Арабиас. Тэгэхээр энэ зүйлүүд маань яваад ирнэ гэдгийг бас нэмж хэлье. Ер нь зөвхөн яг цэвэр одоо хэд босч ирдгэн те. За одоо нэг 100 босч ирлээ гэж бодоход тэрний нэг 20-30% ч юм уу 40% ч юм уу Монголд бол хөрөнгө оруулалт болоод үлднэ. 100 гэдгийг би